Tayo Luxury Apartment. Хотын зүүн бүсэд дахин төлөвлөлтийн хүрээнд 2.8 га талбайд сүндэрлэж буй энэхүү зогсолбор хотхон Япон минимализм ба орчин үеийн тав тухыг хослуулсан Жапаны хэв маягийн ухаалаг орон сууц юм. Tayo Luxury Apartments нь 12 болон 16 давхар орон сууцудаас бүрдэх 11 блок ухаалаг төлөвлөлттэй хотхон бөгөөд давхартаа 1-3 өрөө бүхий 8 айлтай блок тус бүр 120 айл байхаар төлөвлөсөн. Нэг өрөө 28 м квадрат, хоёр өрөө 42.5-аас 55.5 м квадрат, гурван өрөө 67.5-аас 72 м квадрат гэсэн сонголтуудтай. 2026 оны 12 дугаар сард ашиглалтанд орох 2 дугаар ээлжийн 4 5 6 дугаар блокийн захиалга нээлттэй явагдаж байна. Япон менежменттэй хоёр цэцэрлэг, үйлчилгээний төв, зойрын давхрын дулаан зогсоол, автомашин угаалга, хотхны нийт талбайн 70%-ийг Япон хэв маягийн гадна тохижилттой ногоон байгууламж эзэлнэ. Айл бүрт хүрэлцээтэй гадна зогсоол, аюулгүй хүүхдийн тоглоомын талбайтай таны гэр бүлийн тав тух аюулгүй байдлыг бүрэн хангана гэдэгт итгэлтэй байна. Бүрэн цутгамал хийц, металл фасад. Та хаанч байсан гар утсаараа удирдах боломжтой. Ухаалаг удирдлагын систем, агаар сэлгэлтийн систем, гурван давхар шилтэй вакуум цонх, өндөр хурдны аюулгүй ажиллагаатай хоёр лифтээр тоноглогдсон. Бид таны тансаг ухаалаг амьдралын орон зайг бүтээхийн төлөө графикийн дагуу шаргуу ажиллаж байна. Чанар, технологи, урлагийн төгс хослолыг та энд мэдэрнэ. Дэлгэрэнгүй мэдээллийг 72 тэг тэг 25 25 дугаараас мөн бичлэгийн доор нэг гэж комент бичин чатаар мэдээлэл аваарай. Таны мөрөөдлийн гэр ирээдүйн үнцэн. Тансаг бас ухаалаг. Tayo Luxury Apartment.